За сайн байцгаана уу манай гал махбодтой хонь Арслан номын ордныхан гал махбодтой улсуудын одоо 5 дугаар сарын 12-оос 2-оос 5 дугаар сарын 18-ны хоорондох одоо 7 хоногийн ерөнхий төлөв юу вэ гэсэн уншлага хэлж байна. За манай одоо гал махбодтой улсуудад одоо тун сайхан 7 хоног болохоор харагдаж байна тийм ээ. За энэ дээр за ер нь бол одоо хүсэл биелсэн одоо сайхан эд мөнгө одоо ажил төрлөнд дэлгэрсэн нэлээд сайхан 7 хоног байхаар харагдаж байна. Сайхан бэлэг сэлт авсан тийм ээ. За энэ дээр одоо бас зарим манай гал махбодтой улсууд одоо аялал харагдаж байна тийм ээ. Аялах нь амралтанд явах юм уу, аялах юм өөр газар ороо ийштэйш одоо аялал амралтаар явах юм хандлагатай байна. За мөн одоо таны хүсэл ямар нэг одоо нэлээд их одоо яг чин сэтгэлээсээ хүсэж байсан хүсэл биелнэ л гэсэн байна. За энэ дээр би одоо бас гэр бүлийн хүсэл юм болов гэж бодож байна. За энэ дээр одоо барилга байшин харагдаж байна. Тэгэхээр орон гэрээ засах мөнгөтэй болох эсвэл хүн засвал бэлгээр өгж байгаа юм шиг харагдаж байна л та. Тэгэхээр зэрэг бэлгэлэх юм уу эсвэл одоо бэлгийн замаар бэлгэлэх замаар одоо орон гэрийн засварлах, шинэ болгох, шинэ орон гэрэнд орох, нүүх тийм ээ. Шинэ гинтийн одоо сайхан гинтийн бэлгүүттэй эсвэл одоо орон гэр авах мөнгөтэй болох ийм сайхан юмнууд харагдаж шүү. Мөн одоо ажил төрөл дээр одоо бас эсвэл одоо ажлын газраас нь тусламж үзүүлэх ч юм уу тийм ээ. Ийм сайхан юмнууд харагдаж байна. За ингээд их сайхан гинтийн ийм good news л гэж аана л та. Сайн мэдээ ингээд хүсэл биелээд ийм эсвэл одоо ийм мэдээг дуулангуутлаа амаа нийсэн байдал харагдаж байна л та. За ер нь бол би нөгөө нэг одоо надад одоо тэр хүн миний байрыг зарч өгнө гэсэн шүү дээ. Эсвэл надад байр авах мөнгө өгнө гэсэн шүү дээ. Эсвэл бол одоо надад хэдэн төгрөг өгнө гэсэн. Эсвэл миний тим юм биелсэн. Би тим гоё аялалд явах гэж байгаа. Би тим их мөнгөтэй энэ төр гэж ярьснаар одоо энэ ажил дээр ажлын хамт олон юм уу? Аль эсвэл одоо эргэн тойрны улсууд одоо атаархсан. Эсвэл бол одоо хилам өрсөлдөөн гэр бүлтж ээж магадгүй ийм харагдаж байна. За энээсээ болоод өөрөө бас стресст одоо unclear thinking биш үү? Тэгэхээр зэрэг ерөнхийдөө зөв шийдвэр зөв юм гаргаж чадахгүй болох самгардах ийм байдал харагдаж байна тийм ээ. За энэ дээр одоо ерөнхийдөө бол яг амаа хамихаад ер нь болож бүтээд гар дээрээ автлаа ер нь чимээгүй байвал яасан юм бэ гэсэн ийм мессеж байна шүү. За мөн одоо ийм үедээ одоо хурц шийдвэрийг гаргаад хэрэггүй л гэсэн байна тийм ээ. Одоо жишээлх юм бол ингэж л та одоо энд санаандгүй одоо байдлаар танд их мөнгө орж ирлээ. Эсвэл одоо байр орж ирлээ. Тэгэхээр танд одоо энийг яагаад зарцуулах вэ? Яах вэ гэсэн төлөвлөгөө байхгүй байгаа юм шиг харагдаж байна. Тэгэхээр зөв баярлалаа л гэдэг одоо төлөвлөгөө байхгүй хүмүүст ярьж одоо задлж ярьснаар одоо эсвэл одоо хэнийг хамаатан дүүдээ ч юм уу нэг байртай мар нэг байр надад өгч. Эсвэл юу ич вэ тийм ээ. Нэг иймэрхүү юм харагдаад байна шүү. Тэгээ эндээс одоо сайн төлөвлөгөөтэй байя, амаа хамхия, төлөвлөгөө гартал одоо дараагийн хүнд эсвэл хүн амьтанд одоо хэлхээ түр азнарай л гэж хэлэх гээд байна. За мөн одоо энэ сайхан бэлэг эсвэл энэ их одоо эдийн засгийн одоо юу гэдгийг одоо мөнгө төгрөг орж ирснээр эдийн засгийн байдал тогтворж явах одоо хэцүү үед ард хоцорж ээл гэж чинь тийм ээ. За энэ дээр одоо бас хайр сэтгэлийн асуудал дээр болохоор зэрэг за яг өөрийнхөө одоо
харьцаж одоо өөрийнхөө юу гэдэг вэ? Relationship-д одоо шанс өгвөл яасан бэ л гэж байна. Тэгэхээр зэрэг одоо нэг удаа алдсан байж болно. Одоо энэ хүн дахиад нэг боломж олгуул яасан бэ гэсэн мессеж биш шүү. Уучлаад одоо ягаад гэх юм бол энэ soul mate байх магадлал их өндөртэй юм байна тий. Тийм учраас одоо уучлаад одоо сайхан ярилцаж юу яавал уучлаж одоо буцаж нийлэх магадлал өндөртэй. Ер нь энэ хүн бол одоо заяаны ханчинд байх магадлал өндөр юм байна шүү. За ингээд таны одоо танд зөвлөхөд одоо нарны ордон зөвхөн нарны ордон ч аслан байлаа гэхэд сарны ордон юу юм бэ? Сарны ордноо заавал олж үзэж үзээрэй гэж зөвлөх байна. Тийм ээ, нарны ордон бол ерөнхийдөө их ерөнхийлсэн байдаг шүү. 8 дугаар сар төрсөн хүн болгон аслангийн ордон байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхэд одоо сарны ордон бол одоо төрсөн цаг өдрөөр нь одоо наривчилж гаргадаг учраас одоо илүү дөхөн байдаг шүү. Тийм учраас нарны ордны зурлаг чинь таарахгүй байх юм бол сарны ордныхаа зурлагыг заавал олж үзээрэй гэж зөвлөх байна. За ингээд та хувийн уншлага сонирхож байгаа бол миний Facebook пэйж болох Монгол Star тайрагтаар орж одоо мэдээлэл аваарай. За ингээд та бүхэндээ амжилт хүсье баяртай.